Увс аймгийн Сагил суманд суугаа хайртай эмээ Ц Бумбадаа Дархан уул аймгаас Томооч охин Алдан гишиг хүргэн Ганзориг хөөрхөн Зээхүү Гүнбэлэг Гүндэгмаа нарын зүгээс төрсөн өдрийн баярын мэндийг надад ирсэн нандин өдөр насан баярын мэндийг хүргэн дэвшүүлье гэсэн хүндэтгэл илгээснийг нь зориулан уламжлахаар эмээр нь хүндэтгэн залгаж байгаа. Байна уу? Байна уу? Бай сайн байна уу? Сайхан үйлчилж байна уу та? Сайн үйлчилж байна уу? Сайн, Цэ бөмбөгч мөн үү? Нэ. За танд өнөөдрийн энэ онцгой сайхан өдрөөр орчлон хорвоод мэндэлсэн онцгой сайхан баяр хорвоо ертөнцөд ирсэн хосгүй дүүрэн өдөр төрсөн өдрийн төгс төгөлдөр гал халуун мэндийг нартад ирсэн нандин өдөр насан баярын мэндийг хүргэе. За гэнтийн бэлэг сэтгэлийн цацал утастай мэндчилгээнээс тантайгаа холбогдож байна. Танд минь мэндчилгээ илгээсэн байна. Хэнээс хаанаас илгээсэн болов уу гэж бодож байна. Таамаглаж байгаа хүн байна уу? Байна уу? Байна байна. Хэнээс илгээсэн болов уу гэж бодож байна та? Би илгээсэн болов уу? Хүүхдүүдээс илгээсэн болов уу? Мэдэхгүй. За, шүтмээр их буянт хүн эмээдээ залбиръя. Шүлгэлмээр их агуу хүн эмээгээ хайрлая. Сүсэлмээр их бурхан хүн ээжийгээ шүтье. Бурханд биш эмээдээ л залбиръя. Бусдыг биш эмээгээ шүтье. Буянт их хүн эмээгээ л хайрлая. Холын бурхдаас илүү эмээдээ залбиръя. Хорвоод хүн болгосон ээжий эмээгээ шүтье. Хожим харамсахгүйгээр амьдад аз жаргал ивээл өрөөл. Урд нас удаан жаргалыг танд бэлэглэе. Та минь урд насалж удаан жаргаж, уужим сайхан ертөнцийн урт энэ дуу шигэн дэлгэр жаргаж, уртаас урт амьдралын минь замыг цагайлж, заяаг минь дүүргэж, ерөөл бэлгэн хайрлаж, залбирал ерөөлдөө даатгаж яваарай. Танд эрүүл саруул сайхан энэ хорвоогийн дүүрэн бүхнийг хайртай шүү. Цэнхэр тэнгэрийн орон Увс аймгийн Сагил суманд суугаа хайлан бүү хайртай эмээ Цэ бумбада Дархан уул аймгаас таны том ач охин Алдан хишиг хүргэн Ганзориг хөөрхөн Зээхүү Гүнбэлэг Гүндэгмаа нарын зүгээс төрсөн өдрийн баярын мэнд хүргэе тандаа маш их хайртай та минь биднийхэн дэргэд урт удаан хамт жаргаарай гэсэн ерөөлийн үгтэй сэтгэлийн цацал бэлгийг зориулжээ. За баярлалаа, баярлалаа. За тэгээд энэ л торгон мөч маань дурсамж болоод бичлэг болон хадгалагдан үлдэж байна. Та хайртай эрхэм үр хүүхдүүддээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За одоо хэд ачтай нартай баярлалаа гэж хэлэх хашуу. За гэнтийн бэлэг байгаад Ач охиндоо баярлалаа. Мм. Аа. Гэнтийн бэлэг болоод тулгамдаа тус цагаа тулсан гоё гоё үгнүүд нь байхгүй болчихов уу? Одоо тулгамдаа тус За тэгэлгүй яах вэ? Тэгээ хайртай эмээгийнх нь сэтгэлийн хайрын сайхан үгс дотроо болвол багтаж ядаж байгааг үрс нь ойлгож байгаа. Тэгээ танд минь нэгэн сайхан дууг эмээд минь зориулж бэлэг барьж өгөөрэй гэж захиалсан байна. Та харин утсаас хадгалгүйгээр дуугаа хүлээн аван шимтэн сонсоорой. За. За. Бүхний дээд хүн эмээдээ залбиръя. Бөхөж болохгүй зүйл эмээгээ шүтье. Бүгдээс илүү зөвхөн тандаа л дэндүү хайртай шүү. Нартай өдөр өдрийн тоогоор эмээдээ залбиръя. Нас насных буяныг тань шүтье. Нартад эрхэмлсэн хувь заяан дан талархъя. Оддыг биш зөвхөн эмээгээ шүтье. Ондоог биш зөвхөн эмээдээ залбиръя. Орчлонгийн агуухан элбэрлэт сүүн бурхан эмээдээ талархъя. Эмээдээ энэ ертөнцийн дүүрэн бүхнийг хүсье. Хайртай шүү өрс чинь. Сүү шиг цагаан сэтгэлтэй, сөмбөр уул шиг түшигтэй, цайлган цагаан эмээдээ цаглашгүй их хайртай бид. Энэ хорвоод ээжийг минь төрүүлсэн эрдэнэ шиг ховор хүн болох элбэрэл сэтгэлтэй эмээдээ энхрийн аж зээнэр нь хайртай. Цагийн бэрх хатуу цагт цуцалдгүй хөдөлмөрлөж, эрхэм сайхан үрсээ хайраар дутаалгүй өсгөсөн ертөнцийн хаа ч байхгүй эмээдээ бид хайртай. Эгэл даруй дөрхөрөн аж зээнэрэн энхрийлэн дуудаж хөөрдөгтөн эвий минь хүү минь гэж дуудах энэ хорвоод үгүй зөөлөн сэтгэлт эмээдээ бид хайртай. Муу хүүхдүүд минь ирнэ гэж мөнгөнөн сайхан чанагтан хүүхдүүд ирнэ хэмээн баярлсан мэт хүүхэд шиг зантай эмээдээ бид хайртай. Аж зээ нардан юунаас ч илүү санаа тавих алт шиг сэтгэлтэй эмээ минь алаг хорвоод өөр олдохгүй эрдэнэ мэт аврал дэх эмээдээ бид дэндүү хайртай. Нарт дэрсэн баяр өдөр насан баярын мэндийг хүргэе. 74 насыг зөөлж байгаа даамай сайхан шүншигтэй эмээ минь 100 насалж 6 дайг тулаарай. Даа минь. Элбэрэл шүнжигтэй сүүн бурхан эмээдээ үрсээсэн зориуллаа. Эрвэлэн элбэг баян эрхэм сайхан дүүрэн бүхнээр энэ сайхан насан энэ сайхан уюуд маань дэлгэрэн жаргаж явах болтугай. Сайхан баярлаарай. Сар шинэдээ сайхан шинэлээрээ та баяртай. За баярлалаа ээждээ. За эрхэм сайхан бүхнийг дэдэрүүлэн дэлгэр сэтгэлд эмээдээ сэтгэлийн цацал мэлаасан үрсийнх нь үеийн зай өнө мөнхөд өөдөө дээшээ байх болтугай.